ажиллаж байгаа ажлын хэсэгт бас орж ажилланаа. Би нэг зүйлийг хэлье. Яаманд ажиллаж байхдаа хэдэн багш нарыгаа Солонгос улсад туршлага судлуулахаар явуулсан. Ингээд маш сайн хөгжмийн багшийн хичээл суусан багш нар маань бид нар олуулаа энд ирэхэд зардал их орноо, виз авах хэцүү. Тийм учраас та ингээд боломжтой бол Монголд очиж бас ингээд багш нарт хичээл заагаач гэж хэлсэн. А тэр багш юу гэж хэлсэн гэхээр би Солонгос хүүхдийг л яаж бэлтгэхийг мэдэх болохоос биш. Монгол хүүхдийг яаж бэлтгэхийг би мэдэхгүй штэ гэсэн байхгүй. Тэгээ би энүүгээр юу гэж хэлэх гэж юм гэхээр иргэнээ бэлддэг төрийн одоо хүний нөөцийн хар харьцахны бодлого гэж бол төрд заавал байх ёстой. Тэгээ энэ бол өнөөдрийн боловсролын багц хууль бол яг энэ одоо бодлогыг хэрэгжүүлэх ийм хууль юм аа. Соёлын тухай хууль сая батлагдсан. За энэ дээр бол одоо хүүхдийг зөв хүн болгож төлөвшүүлэхэд Монгол уламжлалт, зан заншил, өв соёлоо мэддэг байх, ийм иргэн бэлтгэх гэсэн одоо ийм зорилгыг бол бид нар соёлын хуулинд тусгуулсан байгаа. Тэгэхээр Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, за алсын хараа 20-50 үзэл баримтлалд хүний хөгжлийн цогц бодлогыг боловсруулна гэсэн бид нар маш том зорилготой. Тэгэхээр энэ одоо хүний хөгжлийн цогц бодлоготой болоход энэ боловсролын багц хууль бол суурь одоо хууль нь болно гэдгийг хэлье. Тэгээд маш олон одоо асуудал байгаа. Багшийн асуудал, дээд боловсрол, СÖБ-ийн асуудал, ЕБС-ийн асуудал. Гэхдээ яг одоо тэр хүүхдийг тэр яг хүн болж төлөвшөх тэр бага насныхын асуудлыг би илүү их одоо чухалчилж яриад байгаа гэдгийг ажлын хэсэг бас анхаараарэ. За, Масловын онол гэдэг одоо ядаж 1943 онд нь Америкийн эрдэмтний гаргасан хүний хэрэгцээний суурь онлоо энэ хуульдаа бас яаж тусах юм? Физиологийн хэрэгцээ нь ямар байх юм? Аюулгүй орчинд амьдрах, сурах тэр хэрэгцээг нь яаж хангаж байгаа юм? Хүнд хайрлагдах, хүндлэгдэх тэр хэрэгцээг нь бид нар яаж хангаж байгаа юм? Энэ боловсролын хуулиа сайн хийж одоо энэ суурь хэрэгцээ болсон энэ фундаментаа бид нар одоо цутгах хэрэгтэй гэдгийг энд байгаа мэрэгжлийн хүмүүс бол сайн анхаарах хэрэгтэй шүү гэдгийг бол анхааруулж хэлмээр байна. За, ингээд энээс цааш бид нар суурьа сайн хийчих юм бол тань мэдэх хөгжихүй боловсрох тэр гадаа дотоод боловсрол эзэмших энэ ген энэ одоо чадуурын тэр төргөө одоо Монгол хүүхдүүдэд байдгаа. Тийм учраас энэ боловсролын багц хууль бол бид нар ямар иргэнтэй байх уу, ямар улс орон байх уу гэдгийг одоо суурь хууль юм шүү гэдгийг анхааруулж хэлье. Онцлон хэлье. Тэ дэмжиж байна. Баярлалаа.